Дараахан хаягтай энийг нэгэн өргөө сонсноос өнөөдөр та бүхэнд хүргэх үнэн хийгээд бахархал маань эхэлж байна. Энэ өргөөг дарихийн өргөө гэдэг. Дарих. Энэ бол юутайч? Энэр нь нэгүүлсэхийн утга шүү дээ. Өвдөхөд эм барих, өлсөхөд хоол барих, ядархад дэм барих гэж Монголын эртний зүрэг байдаг л та. Өнөөдөр та бүхэнд өгүүлж байгаа зүйл яг эндээс эхэлж байна. Магадгүй та бүхний гаргад мөнгөний тийм аялаг тавлаг бас тийм бэлгэшээлийн орчинд намайг зогсож байна гэдээ та бүхэн харж байгаа бах. Эндээс бидний яриа эхэлнэ. За би 2013-14 онд Австралийн Сидней хотод магистрийн зэрэгт суралцж исэн. Тэгээд суралцж байгаа явцдаа би бас тентхийн хавтрын зөвлөлтөөр ажиллах дадлах хийх боломж гараад 6 сар тент дадлах хийсэн. Тэгээд тент ажиллах хугацаанд ер нь Монголд ийм төсөлмж үйлчлэгээ айгүй хэрэгцээтэй гэдэг юм байна. Ягаад гэвэл өндөр хөгжсөн орнуудад иргэний нийгмийн оролцоо маш өндөр байдаг. Тэгээд төрийн бас байгууллагууд нь маш хүчирхэг байдаг. Тэгэхээр манад бол тэр чиглэлийн үйл ажиллагаа ер нь тотмог байдаг юм байна. Монголдо буцаж ирснийхаа дараа ийм байгууллага байгуулъя. За тэгээ ялангуяа өвчтнүүдэд тулгамдж байгаа асуудлууд дээр тодорхой зүйлүүд дээр одоо дэмжлэг үзүүлээ, шийдэл гарцуудыг нь одоо олъё гэж зорьсон байгаа. Тэгээ би 2014 оны 8 сард төсөж ирснийхаа дараа хавтрын үндэсний зөвлөл гэх төрийн бас байгууллага байгуулсан. За тэгээ манай байгууллага бол мэдээж нөгөө хавтраас урьдчилан сэргийлэх мэдлэгийг түгээх сургалт судалгаанууд хийхээс гадна яг хавтартай өвчтнүүдэд чиглэсэн ажиллагаануудыг хийх зорилгоор төслөө 17 онд боловсруулад за тэгээд нэлээд удаан хугацаанд бодож явж олон хүмүүстэй уулзсны үр дүнд 2019 оны сая 1 сард дөнгөж одоо дарихийн өргөөг нээсэн байгаа. Бидний танилцсан Батмөнхин цэцэг сайхан эмч хүн Оросын холбооны улсад ангаа ухааны их сургууль төгссөн. Тэндээ ангаа ухааны докторийн зэрэг хамгаалж улмаар Австральд нийгмийн эрүүл мэнд эрүүл мэндийн удирдлагаар магистрийн зэрэг хамгаалжээ. Ийм хүний санаачилсан дарихийн өргөгөөр та бид жаахан саадах нэ. За өрөөндний ийм байна. За энд бол мэдээж хэрэг та бүхэн анзаарч харсан байх ингээд сайхан оройд бас очны өрөө зургтаа үзээд номоо уншаа. Хүүхдүүд ирэх юм бол хүүхдүүд нь энэ тоглоо тэгээд нэг ад жаргалтай баяр баясгалантай байхад бас нэг сайхан юм да. Эндээс ингээ харай бүгдээрээ. За галдаах нь өөрөө. Болж л байна. Бодооч л энэ жив өөрснөө хоол ундаа аваад тэгээд идчихэн. Тэгээд нэг гэртээ байгаа юм шиг санагдана. Айл гэрийн хүн одоо байхад бол одоо гэргийтэйгээ хоёулаа яах вэ хүүхдэл ярина тэгээд бас л яриа хөрөө байдаг шүү дээ. Болж байна болж. Аштай юу да нэг хүн ч гэсэн ингээ биеиндээ нэг хүний ч гэсэн сэтгэл санаа өөдрөг байв. Том дэм шүү. Бид нар өрөөндөө дизайныг гаргахтаа ер нь ол хүний сэтгэл санааг тайвшруулах, гоё сэтгэртэй байгаа юм шиг тухтай байлгах, ер нь аль болох эерэг энергитэй тийм өрөө байлгах гад өрөө болгоны маань энэ хамны юмуд нь бас дандаа юм өнгөлөг гэгээтэй өнгөнүүд байгаа. Энэ юм дээр одоо нэг байгууллагын нэр байх юм байна шүү дээ. Манайх их ингээд 100 гаруй байгууллага хүмүүс дэмжсэн шүү дээ. Тэгэхээр яг нь нийтдээ ерөнхийд нь бас хандив өхөөс гадна яг тухайлсан өөрөө олгоныг нь хандуулж одоо тохижуулж өгсөн хүмүүс байгаа. Тэгэхээр тэр хүмүүсийнхаа нэрэмж толгож битсэн байна. Энд дээр юу гэсэн таарах гэж юу? Манай 10 жилийн ангийн 1-р анги. А танай ангийн. Тийм, нэгийн бэ ангийн. Нэгийн бэ. Тийм, манай анги. Тэгэхээр яг нь тийм гоё хийсэн байна шүү дээ. Тийм, тэгээд өөрөө энийг санаачлаа гэдэг санаачлаа яаж төрсөн юм ер нь? Ер нь би бас нөгөө манай эмээ Монголын хамгийн анхны эмэгтэйчүүдийн хавтрын эмч, анхны 5 эмэгтэй эм. Одоо 5 эмчийнх нь анхны эмэгтэй эмч нь аахгүй юу? Тэгээ эмээгийнхаа бас 90 насны ойдын зориулаад би нэг ном гаргасан. Тэгээ эмээдээ зориулаад эмээгийнхаа бас дурсгал зориулаад энэ төгөө дарихийн өргөө гэж нэрлсэн. Манай эмээг дар эмч гэж нэрлдэг байсан. Ар түмэнд бол эмэгтэйчүүдийн дар гэдгээрээ маш алдартай эмч байсан. Тэгээ дарихийн өргөө. Тийм, тэгээ дарихийн өргөө гэдэг нэртэй. Өргөний талыг бодчих гэсэн юм байна гэсэн чинь нэг өргөнд урхан жившиг тийм. Тийм, аль аль талаас нь л бодсон. Нэг талаасаа эмээгийнхаа 90 насны ад дурсгалтан зориулж хийсэн. А нөгөө талаасаа дар их бурхан чинь ер нь муу бүхнийг холдуулдаг, өвчин зовлонгоо сангижруулдаг, сайхан энэрэнгүй ихэн сэтгэл шиг гэдэг утгаараа аль аль талын бэлэгдэж энэ нэрийг өгсөн байна. So in Australia we have multiple different civil service organizations. Австралид нийгмийн эрүүл мэнд, эрүүл мэндийг дэмжих чиглэлээр ажилладаг
иргэний олон байгууллагууд байдаг. Австрали улс, Монгол улстай адилхан том газар нутгтай. Эмнэлгийн нарийн тусламж үйлчилгээ нь томоохон хот төвүүдэд төвлөрсөн байдаг тул азлагдсан газар нутгад амьдардаг хүмүүс нарийн тусламж үйлчилгээ авахын тулд заавал том төв хотуудыг зорж ирэх шаардлага гардаг. Эдгээр хүмүүсийн хувьд томоохон хотуудад эмчилгээнд ирэхэд орон байрны асуудал тулгамддаг тул энэ асуудлыг шийдвэрлэсэн олон арга замууд ч байдаг. Улсаас, даатгалын байгууллагаас олгодог дэмжлэгээс гадна иргэний нийгмийн байгууллагуудын үүр оролцоо өндөр байдаг. Тухайлах юм бол хавдартай өвчнүүдэд зориулагдсан манай хавдрын зөвлөл, дарихийн өрхөөтэй адилхан төвүүд бүх том хотуудад байдаг бол урт хугацааны эмчилгээ үйлчилгээ шаардлагатай тусгай байрууд ч бас байдаг. Бүндүүлжлэн сэтгэл зөвлөгөө өгдөг төвүүд ч олон байдаг юм л та. Энэ сахиур нь сайн байна уу? Сайн байна. Ханаас ирсэн. Аа, захнаас ирсэн юм уу? Танд үү байна уу? Оо, тавсаг байна уу? Зайцаг өөрийн гэр шиг юм тийм. Өөрийн гэр шиг сайхан тавсаг сай. Энэ үзэлч болсон ч гэсэн сайхан. Сайхан төв байх уу? Сайхан төв. Энэ анхын төвийг яаж мэдв та? Ой, энэ одоо тэр эмнэлэгт байж байхдаа л бас мэдлэг момтнаас дуусаад тэгэл энд байрлчих юм байгаад тэгээд энд байрлчих. Энэ одоо ямар ямар үйлчлэгээ тийм бүх юм байна уу? Ой, энэ одоо бүх юм сайн байна. Хөрөвч угаалгын юм шинс ингээл тутуу юм алгу тэгэл. Сайхан л байна. Хүүхэд жоохтой өнөр хүүхдийн тогтоом өөр өөр байх юм биш. Тийм байна. Хүүхдтэй байсан чиг л болохоор байна тэгээд. Тэгээ чи үед нэг айл байл хүн амтан цараашлахгүй энд байх нь аштах юм уу юм? Оо, энд байх нь хамаагүй дээр шүү дээ. Угаасаа өөрийнхөө таваар тэг айлд байжсэн зүс айлтаа чи дараа өөртөө ч өсгөцөө шүү дээ, тийм. Тийм дээрээс энэ сайхан байранд байрлал гэртийн байгаа юм шиг л байрлал байж гин. Ер нь зүгээр эмдэг дамдгаа илаарч хадчих дээр өвчний сэтгэлээс наа тав тохон ч гэсэн мэдэгдэж байна уу юм? Оо, мэдэгдэж байна. Айлэр байжсэн нь энд өөрийнхөө таваар байжсэн дээр л гэж би бодчих. Манай хэрэг юм чигсэл энд байх нь сайхан байна. Өөрөө таавар байж байгаа юм чинь. Гэртээ байж байгаа ялгаа юу гэдэг. Мэдээж эмчилгээний чанарын тодорхой хувь нь бол одоо эмнэлгийн тусламж үйлчилгээ, мэсцэл, туя, хим эмчилгээний чанараас хамаарах ч гэсэн бас нэлээдгүй хувь нь тухайн хүний сэтгэл санаатай холбоотой байдаг. Тэгэхээр айлын герт байрлахаар тавдахгүй байхаас ахуулаад дураараа туртаа хоолоо хийж идэхээс ахуулаад маш олон бэрхшээлүүд байдаг учраас энд байрлаж байгаа хүмүүсийн хувьд бол тэр нь одоо маш давуу тал юм байна. Гэртээ байрлаж байгаа юм шиг л тухтаа бид нар байж чадчихээн. Тэгээд айлын зайд байхаар мэдээж хэцүү шүү дээ, тий. Тийм болохоор ер нь бол тав тухтаа байна. Хамгийн гол нь байршлын хувьд бас хавдрын эмнэлэгтэй ойрхон учраас өдөр болгон эмнэлэг рүүгээ яваад одоо эмчилгээндээ явхад ч ихсэн ойрхон байна. I would say in watching how it has been done. Дарихийн өргөтэй адил Австрали улсын ийм зүгүүд мөн л адил хувь хүмүүсийн байгууллагын хандив дэмжлэгдэр тогтож үйл ажиллагаагаа явуулдаг. Түүнээс гадна улс бодлогоор санхүүгээр маш их дэмждэг. Монголын хавдрын үндэсний зөвлөлийн хувьд олон байгууллагуудыг үйл ажиллагаанд татан оролцуулж шийдвэр гаргагч олон хүний анхаарлыг энэ асуудалд хандуулж ханд бас үйл ажиллагааг амжилттай явуулж энэ төвийг нээсэн. Улаанбаатар хотод амьдардаг хавдар өвчний талаар сонсоогүй хүмүүсийн хувьд орон нутгаас хотод ирж буй хүмүүс гэр бүлийн хувьд ямар асуудал тулгамддаг тэрүүр мэдэхгүй байна. Иймд энэ тулгамдсан асуудлыг олонний анхаарлын төвд аваачих хүмүүс ойлгуулахад хавдрын үндэсний зөвлөл маш их ажлыг хийшээр ирсэн. Хүн төрөлхтөн хавдрын зөвлөлийнхээ маань Австрали улсад туршлага судлах зорилгоор явж тэндхийн ижил үйл ажиллагаа явуулдаг төвдөө танилцсан туршлага судлалын явдал нь өөрийн орны нөхцөл байдлыг тааруулсан ийм төвийг нээхэд их тусдам үзүүлсэн байхаа гэж би боддог юм. Ер нь ядаж байхад өвдөж байхад хамгийн том юм бол сэтгэлийн дэм байдаг. Тосгонд инээм байсагч ирэх нь 100 шууд амнаас үнтэй гэж арабын мэрэгүү гээд. Тэр шиг ядаж явхад нэг сайхан үг, нэг сайхан инээд тэрч явж байгаа бид нар мэдэн шүү үзэгчтэй. Өвдөж явах үед бол бараг л одоо бас их сонирч хүрд хамгийн сайхан бурхан минь таргалдаг шүү дээ. Тэр шиг ийм сайхан ор дөргөн дотор та илэг тавлаг бай. Тэгээд эрүүл сайхан байхаа бод эмчилгээгээ хийхээр хүн ямар дэмтэй тустай байх вэ? За, яг одоогийн байдлаар хэрвээ төрөөс ямар нэгэн дэмжлэг үзүүлдэг бол бид нар тухайн хүмүүсээс мөнгө төгрөг гаргахгүйгээр байрлуулах боломж байгаа. Гэвч одоо
төрийн ямар нэгэн дэмжлэг байхгүй. Яг ийм төрлийн үйл ажиллагаа Монголд анх удаа байгаа учраас хууль эрх зүйн хувьд ч гэсэн тодорхойгүй зүйлүүд нэлээд байдгийн билээ. Тэм учраас бид нарт бол яг одоогийн байдлаар тиймэрхүү дэмжлэг бол дутагдaltaй байгаа. Тэгээд бидний үйл ажиллагааг одоо тогтвортой ажилуулхад бас олон байгууллага хувь хүмүүс үргэлжлүүлээд дэмжиж явж байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийн дэмжлэгтэйгээр бид нар хүмүүсээ хамгийн бага өртгөөр буюу 1 хоногийн 10 сая төгрөгөөр байрлуулж байгаа. Өнөөдөр бид нар иргэний нийгэм байгуулж ирэх гэж дотроо ярьдаг. Цөөхөн Монгол шууд гэж ярьдаг. Бие биендээ ажиллахаар дэмтээ түшигтэй амьдрах юмсан даа гэж бодож зорж байгаа. Энэ цөөхөн ардын буйны хайрлахгүй бол хэн бидний гаднаас хайрлахсан блээ. Тэгвэл тэр бүхэн ямар нэгэн үр дүнгээр ямар нэгэн бас тодорхой хэмжээний сэтгэлийн илэрхийлэлээр бодит үнэн болж харагдана л да. Хон энэ төвийг харахад энэ хүмүүсийн яриас тав их анзаарч харж байгаа. Ямар тустай байна? Ямар их дэмтэй вэ? Дэм тус хэлсэн хүмүүс сэтгэлийн зориулах нь зөвхөн бурханлаг хүмүүсийн үйлс байдаг. Аль хэсэ толстой.